хурлын чуулганы өнөөдрийн ээлжид хуралдаанаар Монгол улсаа төлөөлөн гадны улс оронд элчин сайдаар суух элчин сайдуудыг томилох тухай асуудлыг хилэлцлээ. Гишүүдийн зүгээс Их Британи, Умард Ирландын Вантусад суух элчин сайдад нэр дэвшсэн Санжин Баяр, Швед улсад суух элчин сайдад нэр дэвшигч Минцайхны Ингсайх нарт шүүмжлэлтэй хандаж байсан. Ерөнхий сайдаар ажиллаж байсан хүн элчин сайдаар томилогдох нь буруу гэж үзэх гишүүд байсан бол туршлах мэдлийг нь ашиглах хэрэгтэй гэж үзэх гишүүд ч мөн байсан юм а. Инх сайхан ерөнхий сайдыг дэмжиж чадахгүй. Ерөнхий сайд байсан та. Би таны ерөнхий сайд байхад үйлдвэрлэгч байсан. Та бол Монгол улсын аж үйлдвэрийг нураасан хүн байхгүй юу? 30 сая долларын төлөө Азийн хөгжлийн банкнаас тухайн үед авна гэж тэрний нөлөөнд орж зөвлөмжөнд орж та Монголын 30-аас дээш хувьтай байсан импортын татврыг нойлсон. Тэр цаг бол үнэхээр Монголын аж ахуйн нэгжил, Монголын үйлдвэрлэгч хүн дээр туссан. Өнөөдөр энэ хямралын үндэс гэж хэлж болно. Энэ 20 жилд манай Монгол улс бол үйлдвэрлэгч биш, зөвхөн хэрэглэгч орон болсон шүү. Ийм учраас таныг бас дэмжиж чадахгүй гэж хэлье. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг хямралд орсон ийм хүнд үед бол томилогдож байгаа элчин сайдууд бол онцгой тусгай даалгавартай явах хэрэгтэй. Онцгой тусгай даалгавартай. Эдийн засгийн хямралын үед эдийн засгаа яаж өөдөн татгуу ямар чиглэлээр хамтарч ажиллах вэ? Энэ чиглэлээр бүгдөө гэсэн асууж тусгай үүрэг даалгавар өгөх ёстой. Одоо бол 8 мэрэгжлийн 2 бол бас төрийн зүтгэлтнийг бол оруулж байгаа гэж. Яг энэ харьцаан дээр бол миний хувьд бол одоо бас өөр юм бодолтой байдаг. Энэ бол ер нь одоо дээхэн үедээч бол тийм байсан. Тэгээ сүүлийн үед ингээд жоохон зөвхөн одоо мэрэгжлийн ингээд яг энэ дипломатуудын хүрээнд одоо ингээд хаалттай орчин бий болгох энэ зам руугаа явчаад байгаа. Гишүүд элчин сайдад нэр дэвшигчдэг очоод ямар ажил хийхээр төлөвлөж байгаа талаар асууж байсан. Харин ерөнхий сайд Асан Баярын асуултанд хариулахаас илүүтэй өөрт нь хандаж хэлсэн оюу толгоон гэрээтэй холбоотой асуудалд хариулт өгөхийг хүссэн юм. Тэрээр энэ гэрээг байгуулсандаа бахархаж явдгаа гэсэн хариултыг өгсөн байна. Энэ гэрээг байгуулснараа би байгуулсан юм биш л дээ. Ерөнхий сайдын хувьд энийг байгуулах нь зүйтэй гэж зүтгүүлсээргээд байгуулсан. Би тэрүүгээрээ бахархдаг. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг сайнгүй байгаа. Хамгийн их татвар төлж байгаа байгууллага нь оюу толгой шүү дээ. 40 жилийн өмнө байгуулсан Эрдэнэт 4 жилийн өмнө ажиллагаа эхэлсэн оюу толгой хоёр л өнөөдрийн Монголын эдийн засгийг авч байгаа. Тэтгэвэр тэтгэмж цалин гэдэг асуудлуудыг шийдэж байгаа. Түүний дотор эрхэм гишүүн, даваа сүрэн, боловсруулалтын нарын цалин эндээс тавигдж байгаа болов уу гэж бодож байна. Монголоос нэг төгрөгчний зардал гараагүй. Үйл ажиллагаа эхэлсэн цагаас хойш 1.8 их найд төсөв хуримтлуулсан байгаа. А гэрээг сайжруулах асуудал бол засгийн ихрэх барьж байгаа нам, засгийн газар улсын их хурд бол нэлээд байгаа шүү дээ. Ингээд Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдаар Санжагийн Баяр, Шведийн вант улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдаар Минцайхны Ингсайхан нарын 10 хүний элчин сайдаар томилохоор улс их хурлын нэгдсэн чуулганаар дэмжлээ.